Монголын өрөө холбооны операторын анхдагчдын нэг SkyTel компани 1999 онд үйл ажиллагаа явуулж эхэлсэн. SkyTel-чууд 15 жилийн яваа тохиолдуулан бүтэн 1 жилийн хугацаанд олон улсын чанарын удирдлагын тогтолцооны стандартыг амжилттай хэрэгжүүлж, олон улсын хэмжээнд итгэмжлэгдсэн Герман улсын Turinland байгууллагаас ISO 9001:2008 стандартын батламжийг өнөөдөр хүлээн авлаа. Нэг жилийн хугацаанд бид чанарын удирдлагын тогтолцоог бий болгох, чанарын удирдлагын тогтолцооны шаардлагуудыг бүрэн биелүүлж, олон улсын Turinland итгэмжлэгсэн байгууллагаар баталгаажуулан чанарын шаардлагуудыг хангахан ажиллаж байгаагаа нотлон харуулах одоо төслийнхөө зорилтуудыг амжилттай биелүүлээ. Олон улсын ISO 9001:2008 стандартчлалын шалгууруудыг хангахнаар чанарын удирдлагын тогтолцоог бий болгож, хэрэглэгчдийн хэрэгцээ шаардлагуудыг тодорхойлон чанартай бүтээгдэхүүнчлэгээр тогтмол хангаж байгуулгын гадаад болон дотоод үйл ажиллагааг тогтмол сайжруулах боломж үрдэж байгаа юм аа. Мөн SkyTel-чууд 15 жилийн анх хүрээнд сүүлийн үеийн дэвшилтэт технологи GSM, үйлчлэгээний 3 дугаар үеийн HPSA технологиг орон даяар нэвтрүүлэх төслийг хэрэгжүүлж, 21 аймаг 200 гаруй сумд суурилуулад байгаа юм аа. Нээлттэй, итгэлтэй. Цаашд олон жилийн турш хэрэглэгчтэй хамгийн сайн одоо эрдэлт хэрэгцээнд нийцсэн үйлчлэгийг өгч чадах тэр болцол нөхцөлийг бол бид хангаж яах гэж үзэж байгаа. Ер нь бидний хувьд бол үйл ажиллагаа олон улсын түвшинд хүрэхийг зорж энэ төслийг бол хэрэгжүүлсэн юм аа. SkyTel компани сонгосон Turinland байгууллага 140 гаруй жилийн өмнө байгуулагдаж 65 орнд үйл ажиллагаа явуулсаар байгаа юм а. Одоогоор 16 мянга гаруй ажилчинтай олон улсын хэмжээнд хүлэн зөвшөөрөгдсөн байгууллага юм. Тус олон улсын чанарын стандартыг биелүүлэхийн тулд SkyTel компани төслийн багийнхан амжилттай ажиллаж 250 гаруй шалгууруудыг амжилттай хангаж чадсан байна. За түүнчлэн SkyTel компани тус батламж гаргаахад их үр гүйцэтгсэн төслийн багийнхнаа мартсангүй багийн бүх гишүүдийг урамшуулан батламж гартууллаа. Да, могу тебе.